өөрөө их дэлхийн бас би амтай амтан гэж боддог шүү дээ. Одоо дэлхийг бол монголчууд ээж гэж нэрэлдэг. Аа тэнгэрийг бол эцэг гэж нэрэлдэг. Тийм учраас бид нар их дэлхийг хайрлаж хамгаалах хэрэгтэй. Хэрэв бид нар их дэлхийг хайрлаж хамгаалахгүй бол Тэгээ сайн туршлагыг бид бас нэвтрүүлэх ёстой. Бид одоо хоёр улсын эрхлэгчдийн номыг ярьсан зүйл бол тэр юм мод төслийг одоо хамтарч хэрэгжүүлье. Одоо нэгдүгээр зэргийн зорилтын асуудал бид нар үр хөвгөттэй сайхан дэлхийн үүдтэй хэвээр байна.